За, өдрийн мэнд. Аа, сайн байна уу. За, подкастын маань дараагийн дугаар эхэлж байна. За, их сонирхолтой дугаар байх болов уу гэж бодож байна. Нэлээд их зүйлийг бэлдлээ. Тэгээд нэлээд хэдэн асуултууд бэлдлээ. Бас манай нөгөө подкастыг үзэж байгаа хүмүүс ч гэсэндээ нэлээд хэдэн асуулт асууж өгөөч гэж хүсэлт тавьсан учраас эдгээр асуултуудыг бэлдлээ. Тэгээд өнгөрсөн удаагийн дугаар дээр нөгөө бузрын талаар ярьсан. Бузар гэж юу юм бэ? Бузрын төрлүүд, за яагаад бузартдаг, юунаас болж бузартдаг гэх мэтчлэн ярилцсан. Тэгээд тэрэн дээр нэг асуугаагүй нэг зүйл үлдчихжээ. Хүн болгон их асуусан. Тэр нь юу гэхээр нөгөө хормойн бузар, хормойн дон энэний талаар асууж өгөөч гэдэг. Хүн болгон л сонирхож байгаа шиг. Хоёулаа ч мартсан бололтой энэ тэрийг нь. Тэгээ хормойн бузар, хормойн дон гэж юу юм? энэний талаар та өөрийнхөө бодлыг хуваалцаач. Энэ ч одоо яг нарийвчлаад яривал хүний амьдрал ярьсан хэрэгт орчих байх. Гэхдээ бөө их одоо мундаг хуучин байсан мундаг ганц нэг бөө одоо тэгэл манай багш эднэрээс асуухад ямар хүний заслыг хийхэд хэцүү вэ гэхэд хормойн бузартай хүнтэй л орооцолдож болохгүй юм шүү иримий. Тэрний засал хүрд их хэцүү байдгийн шүү. Ер нь арилдаггүй шахуу дандаа гайталд үсэрдэг гэнэ. Тэр болгоныг одоо тэгж ярих нь зөв болов. Тэгэхээр яг энэ дээр бол сургамж болгож ил хэлээ яриа. Хамгийн хэцүү юм одоо бөө хүн жишээ нь янз янзын засал хийдэг юм байна л төрөл бүрийн. Тэрний дотор хэцүү хүнд хөнгөн өөрт нь бөөд өөрт нь халтай халгүй бас огт салдаггүй тийм гайтай юмнууд байдаг юм байна. Тэр дотроос ер нь хуучны мундаг нэлээн чадaltaй хүмүүсийн янз янзын ярианаас ном лам бөө ч гэлтгүү лам хувраг үзэж хардаг хүмүүсийн ер нь юмнаас сонсоход хормойн бузар бол ер нь бол салдаггүй аюултай. Засаж өгсөн хүндээ хүртэл үсэрч байдаг тийм гэж тайлбарладаг. Тэг юу гэх юм бол тэр нөгөө хүний хамгийн дээд цэгийн шунал хүслийн үүссэн хэл амны бузар. Тэр хүн чинь нөгөө хормон асуудал гэдэг чинь юу гэвэл тэр цаана хармын сэтгэл явж байгаа байхгүй юу? Хормон бузар, хормон хэрүүл гэдгийг нарийвчлаад үзвэл хүн хамгийн их харамлдаг хэд хэд юм байдаг зү. Тий. Эрүүл мэндээ, хүүхдээ аминаасаа илүү харамлана. Тэрэн шиг бас бие биенийгээ нөгөө хардах, харамлах сэтгэл гэж юм байна шүү дээ. Тэр чинь хэн нэгний сэтгэлийг өөртөлж тээчээд дахиад дараагийн хүнтэй уулзаж учирж байгаад асуудал үүсээд хэрүүл зодоо бөө юм болно мэт дээ. Тэгэхээр дараагийн тэр нөгөө эрээ ч юм уу, эхнэрээ ч юм уу харамлаж хардсан хүний сэтгэл гэдэг чинь тэр хүний үйл хэрэг одоо тэр хардаж харамласан сэтгэл хүнийг очиж ороох нь биш үү. За, энэ байдал бол ингээд яг хөө хэл ам хэрүүл тэмцэлтэй болоод хүмүүсийн амьдралд мэрсээр байдаг. Гэтэл нэг юмд үсэрдэг гэж байгаа. Эцэг эхэд үсэрдэг гэж байгаа. Ерөөсөө. Ганц аюул аав ээжд үсэрдэг. Энэ бод жишээ байна л да. Миний их эхний таньдаг хүн маань. Болоогүй учрах ёсгүй хүнтэйгээ учирч мэдсээр ээж асуудал үүсгэхэд эмэгтэй хүн. Тэгээд эцэг эх хоёр нь хоёулаа өөд болж исэн нэг тийм түүх байна. Тэгээ энэ бол бүр бараг одоо 17 8 жилийн өмнө болсон явдал. Тэгэхээр иймэрхүү юм эргээд үр хүүхдээс илүү эцэг эхийн толгойд үсэрдэг аюултай. Одоо зүгээр яг орчин цагт нийгэмд иймэрхүү зүйл маш их байна л да. Тэгээд бараг одоо байх ёстой зүйл шиг зарим нь ч одоо бодож байгаа шиг байна. Зарим одоо тэр сошиал одоо янз бүрийн нэвтрүүлгээр ингээ харж байгаа зарим одоо эрдэмтэн мэргэн улсууд ч гэдэг юм уу, эсвэл олонний танил улсууд ч гэдэг юм уу, Бараг энэ нь одоо байх ёстой зүйл байж ич бараг одоо тэнцвэрждэг ухааны юм яриад байна л да. Би тэр хүмүүсийн тэр ярьж байгааг мэдэхгүй, зүгээр байдлаа ер нь юм алтан дунджаас хэтрээд одоо тэгээд савнаасаа халиад ирэхээр буруутдаг гэдэг шиг тэгтлээ одоо зовлон болж хэрүүл зодоон хараал ерөөл бие биед хүний нөхөр сүүдэр хүний эхнэр салах нийлэх хэмжээнд болгож мэдсээр ээж араас нь тэр гутарч гуньж харааж ерөөж уйлж унжиж байгаа тэр бүх үйлийн лай тэр хоёр жаргаж байгаа хоёр хүний ормоо хотонд орж шингэдэг л юм гэсэн. Тэгэл тэр нь эргээд хамгийн ойрын хүн буюу эцэг эхэд үсэрдэг гэж ярьдаг. Тийм учраас бас эцэг эхийн толгойгоо залхих гээд байна уу гэж ярьдаг учир чинь ийм. Тэгэхээр энийг одоо хүн болгон зөв зохистой оюун ухаан хүн оюун ухаант хүн өөрийнхөө ухамсрынхаа түвшинд шийдэх хэрэгтэй асуудал. Яг тэгээд хэрүүл зодоон муу мухай юм болоод би чи дээрээ тулаад ирэхэд тэр хүний сэтгэлийн хармалсан хармын сэтгэлээр одоо эрийгээ хармалж шít эхнэр нь нөхрөө нэг хүнтэй уулзаа яваад өглөө гэж бодоход чи тэгээд тэр хүний хармын сэтгэл чинь тэр хүнд очиж хормой хот биеийг ороож тэр хоёрын тэр баясал жаргал цэнгэл чинь эргээд тэр хүний нулимсанд холилдохоор чинь тэр хоёр хүн ямар нэгэн байдлаараа төлөөс төлөх өдөр ирж таарна. Юу гэвэл нөгөө хүний сэтгэл гутрал, гомдол шаналлын хар муу үүссэн мэдээлэл чинь тэр хоёр хүний очиж ороож авч штэ. Тэр хоёр хүн юугаараа дотносон гэхээр хамгийн дотно харилцаанд орохоор чинь хамгийн их хармалсан, хардсан, хүлээн зөвшөөрч болохгүй байгаа асуудал чинь тэр биш штэ. Зүгээр найзлаа явж байвал хүн тэгтлээ уурлахгүй ч. Тэгэхээр тэрний үйлийн лайг нь тэр хоёр хүн аль аль талдаа эдлээд эхэлдэг гэж байгаа байхгүй. Тэрнээс салгах гэж буйлна гэдэг ч юм уу, ном уншдаг ч юм уу. Тэр их хэцүү гэнэ. Явандаа тэгэл одоо амьдрал салаал явчих шүү. Эсвэл одоо юу гэдгийг тэгэл ар өрөөс нь баахан чаргууцалсан хэрүүл уруул болол тэгэл дуусдаг юм шүү. Тийм яг хөө тэгээд болохгүй хүмүүс нь болоод болохгүй болоод болж байгаа юм байлгүй бүгдийг нэг ерөөсөө хэлж ярьж болохгүй энэ дээр. Хамгийн гол юм нь тэгж одоо бүр өстэй аюул болтлоо тэгж хэрүүл тэмцэлтэйгээр учирч уулзаж зовлонгийн шалтгаанаар нөхөрлөж найзалж ерөөсөө болохгүй. Тэгээд зовлонгийн зовлонг дуудаж зүдэрч хараалгаж ерөөлгөн байж хамт байвал эргээд тэгээд заавал нэг тийм юм нь асуудал үүснэ л гэж байгаа. Тэрнээс хүн болгоныг хэлээгүй. Одоо энэнээс чинь сонсоод нэг хоёр амьдрал өөрчлөгдөөд хоёр гурав дахь амьдрал дээрээ цай явж байгаа хүн байж болно шүү дээ. Тэр хүмүүс тусгаж аваад буруу ойлгож болохоос энийг бас тухайн яг асуудалтай хүнд л эргээд ийм асуудал эцэг эхийн толгой дээр тусдаг аюултай байдгийг шүү. Ийм байдаг учраас ер нь бол энэ баргийн юмар салаад яг хүмүүс очиод хилам хийгээд байна, энэ явгаа тэгээд энэ энэний нөхөр нь тэгээд байна, нэг заслам хийгээд өгөөч гээл нэг 5 3 төгрөг өгөөл засуулж байгаа юм шиг харагддаг боловч тэр бөө засаад иж болно наанаа сэтгэл зүгээрээ. За би туслая. Гэтэл тэр цаана бөөгийн цаана байгаа тэр дээр нь үнэхээр тэнгэр бай онгод байдаг бол тэр нь туслахгүй байхгүй. Нан нь бөө хий бөөлээд байна шүү дээ. Хувцас өмсөөл хий зохиол бөөлж ийн л гэж бодож байна. Гэтэл сайхан сэтгэл санааг нь л өөрчлөө сайхан. Нөгөө тий одоо баларчаад энэ хэрүүл болоод энэ авгаан залгаад ална ядна гэдэг энэ засаад залгаад өгөөч хил амнаас салгаад өгөөч л гин шүү дээ хүн чинь. Тэгтэл тэр бөө бөөлээд хувцас нар өмсөөд ч юм уу юм хийж болно. Одоо болчлоо л гэж бодож байна. Гэвч тэр бөөгийн цаана жинхэнэ онго байдаг бол тэр хүн туслахгүй байхгүй. Тэр нь бол өстө яг өөрийнхөө нөгөө жаргаж явж байгаад олж авсан зовлон учраас тэрийг зовж л дуусгана. Зовж явж байгаад олсон жаргалыг жаргаж л дуусгадаг байхгүй хүн. А жаргаж дурандаа явж байгаад олж авсан зовлонг юу ч өөрчлөх боломжгүй шүү дээ. Тэр хүн ухаан суух л хэрэгтэй. Тэр яаж өөрчлөх вэ? Ямар ч лам бөөний тусламж хэрэггүй шүү дээ. Зүгээр асуудлаас холдох ч юм уу ухамсрын аргаар шийдэж чадах юм бол тэр нэг өдрийн дотор ч намжаад үгүй болж болно шүү дээ. Тэгэхээр энэ бол шууд хувь хүний ухамсар, оюун ухаан, сэтгэлийн хат тэвчээртэй л холбоотой байна. А энэ бол ер нь бол тийм одоо сүнс одоо хэн нэг нь ямар нэг одоо далдын зулд хорлогдоод тэр хүүхэнд татагдаад энэ залууд татагдаад тийшээ явчлаа ийшээ явчлаа гэсэн юм бол байхгүй. Үгүй сэтгэлийнхаа л одоо тэр дур хүсэл хүн чинь өөрийнхөө сэтгэлийг захирч чадахгүй шүү дээ өнөөдөр. Яагаад захирахгүй шүү дээ. Ерөөсөө өдий он цаг хугацааг өнгөрөөхөд хүн сэтгэлээ захирах эрдмийг л сурах гэж энэ улс эх орон хүн төрөлхтөн. Төрөл бүрээр үзэж ш чашин, шүтлэг, сургаал, лекц тэрэн дотор юу оршиж байна? Ганцхан тэр сэтгэл захирах гэдэг л юм явагдаад байна шүү дээ. Буруу юм хийгээд нүглээ наманчлах гээд бурхан гандан хийд лам бөөгөр очиж байна гэдэг чинь тэр буруу тухайн үед хийсэн сэтгэлээ. Тэгэхээр энээс өмнө сэтгэлээ захирч сурна гэдэг бол маш том эрдэм. Энэ бол 10 дээд сургууль төгссөнөөс ч илүү. Муу юм хийхийн өмнө хийснийхаа дараа харамсах, халаглах, тэрнийг эдлэх, идэх дараа нь ингээд хожимдож гин гэсэн үг байхгүй. Яг уу тухайн үед тэр ормон бузар болчиж эцэг эхлүүч үсэрч гээл засал ном хийлгэж болно. Тэгэхдээ мянга хийгээд тэр чинь үр дүнг нь хүртсэн хойноо хийлгэж гин гэсэн үг шүү дээ. Хэрэлдээд, зодолдоод. Тэгэхээр энэ байдлаас урьдчилан одоо яах вэ? Ганцхан л арга байна. Зүрх сэтгэлээ захирч сурах хэрэгтэй. Хичнээн хүний сэтгэл чинь захиргааталгүй маш задгай зүйл байгаа шүү дээ. Сонирхол, шохоорхол, дурлал, хүсэл, шунал 21 янзын сэтгэл хөдөлгөөн байдаг гэнэ. Одоо судалгаагаар. Гэтэл тэрний хамгийн өндөр хувьтай буюу хамгийн дээд цэг нь хайр дурлалын сэтгэл хөдөлгөөн гэнэ. Ерөөсөө захирч дийлдэггүй гэнэ л дээ. Тэгээ энийг захирахын тулд л одоо сэтгэлийн эрдэм хүн сурах хэрэгтэй. Тэрэнд тэр эрдмийг хаанаас хүн сурахаар байна? Их сургууль заахгүй шүү дээ. 10 жил заахгүй. Заахгүй шүү дээ. Шашин шүтлэг дотор л байна энэ. Тэр бөөгийн мөргөл ч вэ, тэр бурхны шашин ч вэ. Тэндээс хамгийн гол юм юуг олж сурах гээд байгаа. Засал хийлгээл амьдралаа сайхан болгох гол тэр чинь нэг л удаа тухайн үед л туслана шүү дээ. Гэтэл хамгийн эцсийн зорилго чи шүтлэгтэй юм бол тэр янз бүрийн юмнаас сэтгэлээ захирах, тэр шунал хүслээ барих, өөрийгөө тэр орилж хашгирах, уур хилэн тэр болохгүй юманд дурлаад байгаа тэр бүх үйл явдлаа барих хэрэгтэй. Тэрийг л сэтгэл захирах эрдэм. Тэр хүн чинь их сонин хүүхдээ хүмүүжүүлээд хүүхэд нь ингээд болохгүй юм авч идээд ихэд болохгүй гэдэг. Бид нар тэгдэг үстэй. Тэгдэг. Ус руу гүйгээд орохоор нь энэ ингээд яг хүүхэд яг том болсон ч хүн тэгж чаддаггүй гэнэ. Нөгөө арга барил нь л өөр болчихсон болохоос үйлдэл нь адилхан. Хүүхэд нь тэнд болохгүй юм бид нар хүүхдийг хүмүүжүүлэх гээл сэтгэлийг захираад байна шүү дээ. Тэр хүүхэд бол оюун ухаан бол сэтгэхэд бага байна шүү дээ. Дурлаал үсрээл юм руу унана, тоглоно. Болохгүй юм идчихнэ, хордлогонд орно. Тэрийг бид нар захиргаад гэтэл бид өөрсдийнхөө амьдрал дээр өөрсдийгөө захирч чаддаггүй юм байна. Юу хүсэж байгаагаа ч мэддэггүй, юуг хайрлахаа ч мэддэггүй. Зөвхөн сэтгэл доторх тэр их эмоц, тэр их одоо эмоц юу гэдгийг сэтгэл хөдөлгөөнд алхам тутамдаа захирагдаж дарангуйлуулж явж байна. Тэгээ энийг чинь ерөөсөө судалж мэдэж олоод ганцхан энийг захирдаг, зохицуулдаг нэг л одоо биеэр яривал дасгал байна. Сэтгэлийн. Энэ бол шүтлэг юм байна. Энэ одоо ямар ч шашин шүтэж болно шүү дээ хүн. Хүний эрх чөлөөний асуудал. Тэр дотроос тэр сэтгэлээ захирах тэр өөрийгөө удирдах эрдмийг л философийг л олоод авчиж чинь гэдэг чинь тэр хүн дараагийн тэгэхээр ерөөсөө ийм хүмүүсийг ийм засал хийнэ гэсэн юм биш. Ормон бузартай хүмүүст ийм засал хийдгийн тэгээ хийхээр зүгээр болчтیں гэвэл худлаа болчихж байна. Тийм асуудалд нэгэнд ороод тэрийг эдлээд асуудлын ард гарна шүү дээ. Муу дурсамжтай үлдэнэ үсттэй. А гэтэл тэрнээс өмнө ямар ч нүд татах сайхан юм байхад бас хувь заяа амьдрал ах уу эргээд энэ бид хоёр хичнээн уулзсан ч амьдрал байхгүй гэдгийг ухамсарлаж ойлгож хүн мэдсээр bijиж уулзаад байна гэхээр оюун ухаан биш энэ бидний яриад байгаа зүрх сэтгэл дотор тэр удирдаж дийлэхгүй байна. Тэгээ энийг бол ямар ч мундаг боловсрол эзэмшээд удирдаж дийлдэггүй гэнэ. Тэрэнд хязгаар, хил хязгаар, нас хүйс, мэдлэг боловсрол, баян ядуу хамаарахгүй бүгд яг нэг л хэмжээ өрнө. Тэгэхээр минийхээр бол зүрх сэтгэлээ маш сайн захир, тэр дотор захирах ёстой хэд хэдэн сэтгэл зүйн хөдлөлөөс хайр сэтгэл. Тэр их баярлах, их гомдох энэ зүйлүүдийг хүн удирдаж захирч сурах юм бол элдэв янзын амьдралд зайлшгүй тохиолдох зовлон биш л бол өөрөө бүтээх зовлонгоос бол бүрэн ангиж ирэх хамгийн том боломж энэ л юм байна. За нөгөө нэг дараагийн нэг асуух гээд байгаа зүйл нь нөгөө нэг. Өнгөрсөн удаагийн подкастууд дээр ярьсан. За, ачлалгүй хүүхэд те, эцэг эхээ хайрлаж явах тухай ингээ ярьсан. Дээдлэх, хүндлэх. Гэтэл эсрэгээрээ нөгөө нэг үр хүүхэддээ ачлалгүй эцэг эхийг одоо яах вэ? Жишээ нь одоо салж нийлээ алгуулчлаа, эсвэл үр хүүхдээ зовоочлоо, эсвэл одоо өдөр шөнөгүй архи уугаад байна, зодоод байна, нүдээд байна гэдэг. Тэр чинь одоо үр хүүхэддээ ачлалгүй, үр хүүхэд нь эцэг эхэд тийм эцэг эхийг үнэхээр хайрлаж чадахгүй шүү. Наа чинь бас одоо ингээл энэ асууж байгаа асуултанд бас их зөв хариулахгүй бол нэг талыг барьж хариулж болохгүй. Яагаад гэвэл маш олон хүний амьдрал дотор олон үйлдэл байна. Тэр олон үйлдлүүд бүгдөөрөө өөр өөрийн гэсэн төрөл загвартай, өөр өөрийн гэсэн хэмжүүртэй. Зарим нь одоо сайн явж байж болно шүү дээ. Дараагийн хүнтэй суугаад сайхан хүүхэд гаргаад, тийм ээ. Гэхдээ таны асууж байгаа зүйл бол минийхээр бол бүр үр хүүхдээ тэр чигт нь орхиод яваад тэгээд гомбо гозон толгой амьдралд хүлээдэггүй тийм зовоодог хүмүүсийн ингээд энийг бол одоо бөө хүнийхээ харсан үзсэн ер нь нийтийн энэ амьдралын хэв маягаас нэг юмыг ингээд хараад шинжээд ингэ маш удаан ойлгоход тийм хүн их юу юм бэлээ жаахан зүдэрч л өнгөрдөг юм билээ. Зовж үхнэ гэсэн үг. Тийм. Яг нэг тийм жамаараа өнгөрдөг юм билээ. Яг үнэхээр одоо үнэхээр үр хүүхдээ гэрт нь үлдээгээд хүйтэнд хаяад ямар ч хүнтэй ханилахгүй тэгээд насыг ганцаараа бараад тоодоггүй үр хүүхдээ маш их зовоож байгаад явсан хүн сүүлдээ их өвчин тусдаж их зүдэрдэг юм бэл. Тэр ч тэр үр хүүхдийн гомдол байна шүү дээ. Тэгээд өнөөдөр хүн яг л хүн энэ байгалийн хуулинд л захирагдана. Энэ өнөөдрийн нийгмийн биш, байгалийн хуулинд. Тэгэхээр амьдрал бол яг салаад үр хүүхдээсээ холдоод тэтгэвэр тэтгэмжийг өгдөг. Тэгээ болчлоо гээд төрийн хууль гаргаад өгчлөө шүү дээ. 2 300 мянган төлчих. Тэгээ цаашаа яалтай л. Энэ бол яг хүний зохиосон зүйл байхгүй юу? Гэтэл бас энэ хорвоо ертөнцид байгалийн хууль гэж нэг том хууль байна шүү дээ. Тэр ямар шашин шүтлэгтээ хамааралгүй. Тэгээ би түрүүний дугаарт нэг юм ерөөсө гомдоож болдоггүй нэг хоёр юм байдаг гэнэ. Хүүхэд, хөгшин хүн хоёр. Тэр хоёр хүний сэтгэл зүйн яг адилхан хэмжүүрэн дээр нэг байдаг. Тэр хүүхдийн сэтгэл цайрдаггүй гэнэ. Гомдсон чигээрээ л яваад. Үүрд үлдэнэ. Том хүн бол уучлчихдаг юм. Хүүхэд яг тэр хүүхэд насндаа гомдно шүү дээ. Хичнээн том болсон ч хүүхэд насных нь гомдолт нь хамт үлддэг гэнэ. Тэд ерөөсөө үр хүүхэд буюу өөрийнхөө үр төлөөс тал биеэ тэгээд одоо бүр муухайгаар яг амьдралын шаардлагаар салаад бас болоогүй хүмүүсийг яриагүй шүү. Үнэхээр зовоож тарчлаагаад тэгээд холдоо явцсан хүн бол өвчин л тусдаг юм билээ. Би тэрийг ер нь ихэнх нь өвчин тусаад их л зүдэрч л өнгөрдөг юм билээ. Өвдөж байгаад эсвэл ганцаараа. Тэгэл яг өөрийн л ямар байна тэрийг л эдлүүлдэг. Тэр хүүхэд чинь нөгөө өсөхдөө ганцаардлаар ч юм уу гомдож яагаад хаяв, яагаад орхисон, яагаад намайг ингэж үлдээх ёстой байсан гэдэг гомдол маань яг тэр эзнээ дагаад буюу өөрийнхөө нөгөө хувилбар дээр очиж байгаа байхгүй юу? Одоо Wi-Fi гэдэг юмар холбогдож байна гэсэн үг. Хар ухаанаар ярья л да. Тэгтэл тэр гомдлыг яг биедээ эдлээд бяр чадал тэнхээ дуусаад насан өтлөөд ирэхээр тэр хүн яг цор ганцаараа эл эсвэл нэг хүнээр асруулж тойглуулдаг эсвэл ганцаараа тэгж л одоо үр хүүхдийн гомдол төлөөс тэгж л шийтгдэг юм байна. Тэр нь Одоо тэр айгүй их юу яаж юм л да. Архинаас болж одоо хүүхдүүд айгүй их зовоод байна л да нийгэм дээр. Эцэг нь юм уу эх нь ингээд архидаад алга болчдөг, их хэмжээгээр уудаг. 7 хоногтой ер нь л болж өгвөл согтуу байдаг. Хүүхдүүд их зовлон болоод байна л да. Энэ одоо ямар төрлийн хүмүүс тэгээд байна? Энэ орчлонгийн бүх хүмүүсийг ямар гэдгийг судлах юм бол одоо өшөө жоохон хугацаа хэрэгтэй байна. Энийг хариултыг би энэ 20 жилийн дараа хариулъя. Энэ чинь хариулахад хэцүү зүйл. Хүн яг сонгосон амьдралаараа л амьдарна. Тэгээд архи уугаад л амьдралаа үгүй хийж байгаа хүмүүс нөгөө цаг үе үеийн үед ч байсан байсаар ч ирэх болно. Гэхдээ нэг юм айгүй сонин юм билээ. Хичнээн зовоодог эцэг эх нь архи уудаг байж байгаа. Нас барсны дараа үр хүүхэд нь маш их л өрөвдөөл, хүний нөгөө мах цусны тасархай гэдэг чинь тийм юм бил. Өрөвчхөн. Өрөвчхөн. Бага багад нь таван хүүхэдтэй нь гэр дотор нь орхиод яг ээжтэй цуг орхиод гараа явсан нэг үйл явдал байдгийн. Тэгээд би тэр хүний амьдралыг муугаар яриагүй шүү. Таван хүүхэдтэй нь яг үлдээгээ явсан. Хүү өвлийн хүйтэнд таван ханатай гэрт. Тэр нэг хүүхэд нь надад ярьж ирсэн амьдралаа. Одоо нас нэлээн 50 гарцсан хүн. Тэгээ аав нь тэгээ таван хүүхдийг нь хаяж яваад ирээгүй юм бэл. Тэгэл тэр чигтээ явсан. Салаа явсан. Тий, мод зод олж ирэн гал төлөе л гээд. Тэгэл яг таван хүн ах дүү тав ээжтэйгээ үлдээл өдий хүртэл амьдраа. Тэгээд хожим бараг тэр чи одоо ийм жаахан тэр чинь тэр хүн чинь л 5 6 таа гэдэг чинь бараг 30 40 жилийн дараа л гарч ирсэн юм байна. Хүнээр сураглаад. Ээж нь уйлж орилол та нар наад хүнтэйгээ уулзах юм бол эцэгтэйгээ уулзах юм бол би үхээд үгээ барь. Нөгөө гомдсон эмэгтэй хүний гомдсон сэтгэл байна шүү дээ. Тийм шүү дээ. Тэгээд нөгөө хүүхдүүд нь ч гэсэн уулзах дургүй ч гэсэн нөгөө хүний цус гэж юм байна л да. Таталцлын. Хичнээн одоо гомдоод аав муухай ч гэсэн хүн эцгээ харахыг хүсэж шүү дээ. Ямар хүн юм бэ? Одоо ямар болж? Тий. Тэгээ нэг жоохон юм ах дүүгээрээ нийлээд зарим нь ч яваагүй гэсэн ганц нэг нь төлөөлөөд очисон чинь энэ Төв аймгийн тийшээ билүү хаашаа билээ манайч хийж исэн гэсэн манайч. Төв аймгийн тийшээгээ манайч хийж исэн гэсэн. Тэгээд очиод уулзаад ядруug нь хараад өрөвдөөд уйлсан байгаа. Манай дээрээ л ярьж байгаа. Тэгээд төд удалгүй нэг хэдэн сарын дараа нөгөө дотроо гал алдаад өнгөрцөн байгаа угаартад. Тэгэл ирээл уйлаал тэгчихгүй яв, ингэчихгүй яв тэгэл. Тэгээд би тэрэндээс нэг юмыг аймаар сайн ойлгож ирсэн. Ер нь хүнийг уучлах хэрэгтэй юм. Хэн ч вэ? Хожим тэр хүн чинь ямар нэгэн байдлаар өнгөрөөд өгөхөд маш том орон зай бас байхгүй болдго юм байна. Хичнээн одоо тэр аав хүүхдээ зовоодог, архи уугаал үр хүүхдээ зовоодог. Яг өнгөрсний дараа хүний сэтгэл гэдэг чинь дасна гэж нэг аюултай юм байна. Хүн чинь ямар ч муу юманд, ямар ч хэцүү юманд дасч идэг, үгүйлж идэг. Тэгэхээр ингээл ууж иддэг, зовоодог, тарчлаадаг манай энэ аав биднийг зовоодог. Өнгөрснийх нь дараа сайн муу ч байсан хөөрхий дөө. Монголчуудын нэг сайхан эртнээс өвлөж ирсэн зан чанар байна л да. Ямар ч муу хүнийг өнгөрснийх нь дараа сайхан магтаж ярьдаг. Тэгэх ёстой юм байна л да. Юу гэвэл тэр үр хүүхдэд нь хар толбо үлдээхгүйн тулд дайснаа хүртэл одоо дээр үед байлдаж явж байгаад алчлаа гэж бодоход сайхан баатар ир байжээ, мундаг баатар байжээ гэж ярьдаг гэнэ. Юу гэвэл нөгөө тэр ухамсар гэдэг чигвэл тэр хүнийгдээ биш, тэр гэмгүй тэрний үр удам мөнхөд муу хүний хүүхэд байжээ гэдэг хар толбо үлдээхгүйн тулд тийм мундаг оюунлаг байсан байна манайхан. Ямар ч хүнийг алдаатай байсан ч гэсэн сайн хүн байж. Юу гэвэл цаана тэр бид биш юм ахад тэрний үр удам тэр хүний амьдралын сайн муугийн дурсамжаар амьдарч идэг учраас тэр үр удамд нь муу дурсамжийг үлдээхгүйн тулд тийг цагаатгаж ярьдаг байсан байгаа. Тэгэхээр би хүмүүсийн амьдралыг элдэв болсон юмыг ингээл энэ 18 жил бөөлөхдөө нэг удаан бөөлөөгүй ч гэсэн ингээ үзлээ л дээ. Тэг бөөгөр бөөлөд болдоггүй юм зөндөө байдгийн байна. Бөөд ямар ч хамааралгүй зовлон жаргал байдгийн байна. Тэр ер нь бол энэ бүх хүнийг архи уулгахгүй байна гэсэн арга байхгүй. Архи хүн ямар ч байдлаар архинд орж болно. Хорлогдож орж болно. Сэтгэл гутралаар, баяр хөөрөөр, одоо аз алдар нэрээ араа аль ч байдалд орж болно. Тэр дотор хүн өөрийгөө удирдаж дийлээгүй л байна. Тэгээд хажуу хавиргаа зовооно. Гэтэл тэр зовж байгаа улсуудын дотор муу дурсамж байгаа ч гэсэн тэгж яагаад өгцний дараа тэр хүн тэднийг дандаа уучлж идэг юм байна дотроо. Тэр хүний энэ доторх торгон мэдрэмж гэдэг чинь хамгийн сүүлд бүх юмны дүгнэлтийг хийгээд өршөөж идэм юм байна л да. Тэгээ энүүгээрээ бид нар юугаар юу вэ? Ан амьтны адгуусын аймагаас ялгаатай нь энэ юм байна. Хүн гэдэг бодгалтны ялгаа нь. Тэгэхээр эцэг эхээ хичнээн гомдоож исэн чи уучлах юм бол чи чиний дотор чи өөрийгөө уучлж байна гэсэн. Чи тэрийг үзэн ядаад гомдоод насан туршдаа бас нэг хүн тэгээ асуусан байсан. Манай аав ээж их зовоодог, дандаа харааж өрөөдөг. Тийм ээ, тийм эцэг эх зөндөө байгаа. Тэгээ тэр угаасаа тэгээд тэрнийхээ хэрээр өвдөж зовоод ч юм уу мэдээж л яаж сайхан явах вэ? Тийм зовлонтой хэл яриатай хүмүүсийн амьдрал чинь зовлон л байгаа шүү дээ. Тэгэхээр насан туршдаа тэрийг хараал гомдлыг гомдол болгож тээж явна гэдэг бол тэр хүн насан туршдаа өөрийнхөө нэг хэсгийг шоронд сэтгэлдээ хорьж гин гэсэн үг. Хамгийн зөв зам бол ямар ч байсан тэгэл уучлал. Тэр чи юу хэлж байгааг өөрөө дотроосоо гаргаж байгаа юм байхгүй юу? Зөв. За. Дараагийн асуултыг асууя. Хүн ер нь шашин, шүтлэг, мөргөлгүүгээр амьдарч болох уу? Болно. Ямар ч тийм юм байхгүйгээр амьдарч болно шүү дээ. Яагаад болохгүй гэж. Заавал шүтэж мөргөж амьдрах албатай биш шүү дээ. Тийм үе зөндөө байлаа шүү дээ. Нийгмийн шилжих хөдөлгөөн, янз янзын нийгмийн хувьсгал цаг үе өөрчлөгдөж бүх зүйл дотроос хүний шашин шүтлэгийг хориод болж л байсан. Тэгэхээр юу хэлэх чинь гэвэл ямар нэгэн юманд итгэж шүтснээрээ чи тэр зүйлээс юм гуйгаад тэр далдын хүч чамд туслаад байгаа гэсэн үг нэг талаасаа биш ээ. Чи итгэж шүтэнэ гэдэг бол өөрийнхөө дотор байгаа оюун сэтгэлийн чадамжныхаа хаалгыг нээж гин гэсэн үг. Тэрийг шүтлэг гэж тайлбарлаж байгаа. Детальчлаад яривал ус савдаг байгаа. Тэгээ яг л ус савдаг нь харагдаад үзэгдээд. Тэгэхээр тэр суучаад тий могоо алж болохгүй. Лусын хаан. Тэр чинь итгэл үнэмшлийн хүчээр тэр амьтны амь хороохгүй дээд талын хүндэлж чинь гэдэг чинь хүн байгаль хоёрын харилцааны соёл болж таарлаа шүү дээ. Тэгэхээр ямар ч юм шүтэхгүйгээр сайн явж болох уу, болно. Чи бөөтөө бөөгүй амьдарна. Тэр заавал даллага авахуулаад засал хийх шаардлагагүй. Юу хэлэх гээд байна гэвэл зөв амьдар, зөв хүн бол, зөв яв, бусдад дараа битгий бол. Шаардлагагүй бол битгий хуурал, өөрөөс илүү явж байгаа хүнийг хэзээ ч битгий үзэн ядаж хүлээн зөвшөөрөхгүйгээр гутар. Хэргийн учир чамд л байна. Бидэнд байна. Тэрнээс биш одоо яг хүн ингээд зөв би одоо ингээд хувийн ингээд дотроо зүгээр судалгаа хийгээл үзэж байгаа шүү дээ. Надад маш их таньдаг хүмүүс байна. Тэр дотор надад та ингээд их тийм дотно найз нөхөд ганц нэг хүмүүс дотроос огт бөө шүтдэггүй мөртлөө, огт ламаар явдаггүй мөртлөө маш сайхан амьдарч байгаа нэг хүн байна. Жишээ нэг биш нэлээ их. Манай хамаатан дотор. Би хаяа уулзсан. Гэхдээ би сонирхдаг. Энэ хүн ерөөсөө зүгээр л байгаа. Тэр юу тэр зөв хүн учраас. Тэр өөрийнх нь амьдралын үйл хэрэг, үзэл санаа, сэтгэн бодох нь зөв. Тэгэхээр юу дотроосоо зөв юм боддог, элдэв бусын муу юм сэддэггүй. Тэгээ тэр зөв бодол тээн гэдэг чинь зөв үйл хэргийг бүтээж байдаг. Одоо сэтгэлдээ зөв юм бодож явдаг хүн чинь дандаа зөв мөр өргөж юм. Тэгээ тэр зөв мөрд нь гай байдаггүй. Ингээ бодохоор тэр цагаан сэтгэлтэй хүнд хар юм очиж хэзээ ч наалдахгүй юм байхгүй юу. Хараал жишээ нь хар юман дээр л очдог гэнэ. Цагаан юм дээр очдоггүй. Тэр утгыг нь юу гэвэл муу юман дээр л муу юм очино гэнэ. Тэрэн шиг тэр хүний үзэл санаа бодол санаа тийм ариун зөв цэгцтэй амьдрал тийм итгэл үнэмшилтэйгээр хөдөлмөр оюун ухаан тэвчээр хатуужлаар амьдрвал болно шүү дээ. Яагаад үгүй гэж. Одоо тийм цаг үе хэрэгтэй байна бидэнд. Энийг үгүйсгээд битгий шүт гэж байгаа юм биш. Гэхдээ та бид ямар нэгэн байдлаар ид шид хүлээхээсээ одоо мартах хэрэгтэй. Энэ амьдралд ямар ч ид шид байхгүй. Энэ амьдралд ганцхан бодит юм байна. Бид оршин тогтнож, бид хэдий чинээ зөв сэтгэж хөдөлмөрлөж зөв харилцаа, зөв сэтгэлийг олно. Төдий чинээ бидний амьдралыг яг тэр үйл хэрэгээр нь буцаагаад одоо шагнана гэх юм уу? Тэрийгээ бид нар хийсэн бүтээсэн юмаа л эдэлж хэрэглэж амьдарна. Яг гоо тэр дунд түн шүтлэгтэй. Тэгэхээр шүтлэгийг их зөв талаас нь бодолцож үзэх хэрэгтэй. Огт юм шүтэхгүй болно шүү дээ. Тийм яах ч Гол нь зөв амьдрах л хэрэгтэй. Гол нь зөв амьдрах. Зөв бодолтой байх хэрэгтэй. Бас нэг ийм асуулт зүгээр яг хүмүүсүүдээс ирсэн асуулт энийг л дээ. Заавал одоо лам бөө одоо юу гэдгийг те шашин шүтлэгээр явалгүйгээр хүн ингээд. өөрөө өөртөө засал хийгээд ч юм уу, одоо нэг сэтгэл санаагаараа нэг доголдсон байлаа гэж бодъё л да. За нэг би одоо нэг муу юм хийсэн гэж бодоо яваад байлаа гэж бодъё. Тэгээ өөрөө л тэрийгээ бодчихгүй. Тэгээ тэрийгээ одоо өөрөө өөрөө засаж болох уу? Өөрөө өөрийгөө хүн засаж болох уу? Заавал одоо бөө дээр очих юм уу? Заавал тэдний хэлсэн тэр ёс заншлаар засал номоо хийх ёстой юм уу? Тэр бол хувь хүний сонголт байхгүй юу? Тэр чинь ямар нэгэн байдлаар яг тэгээд засдаг гэсэн хууль байхгүй шүү дээ. Бичсэн хууль байхгүй. Тэр сэтгэл зүйн засал хийж ш тэр бүү. Зарим нь бол одоо бүү бөөлж заавал нэг тийм гаднаас үйл хэрэг авч иж эдгэдэг бол зарим нь өөрөө өөрөө болно. Тэгэд өөрөө өөрийгөө сэвтээд муудаад байвал засдаг зөндөө хүмүүс байдаг юм байлээ. Би тийм хүмүүстэй зөндөө уулзсан. Өндөр уулын орой дээр гарчдаг тийм хүмүүс байна. Сайхан энэ Богдуулын овоон дээр гараад юм бодоод сүү өргөөд алхаад арц угуулаад тэгээд сэтгэл нь онгойчж байгаа хүмүүс маш их байна. Тэр чинь нөгөө л өндөр газар очиж байгаа тэр өндөрлөг уулын орой шавх тэр овоо босгоно гэдэг чинь энерги хурааж байгаа ш нэг талаас. Яг тэнд очивол хүн яг тэр хоромхон зуурын энерги дотор ороод жоохон залбираад суухад хүний биенээс хамаг тэр бодол санаа муу юмыг аваа хийчих байхаар чинь хүн чинь онгойж нь үстэй. Тэгэхээр өөрийгөө засах түмэн янз байна. Сэтгэл санаагаа засах, бие махбодноо. Тэгэхээр яагаад заавал бус дээр үнэхээр өөрөө дийлэхгүй хүнээр засуулах хэмжээнд очиод хорлогдчихвол хүний далд ухамсар шууд бөөр рүү ч юм уу лам руу хөтлөнө. Нэг ёсондоо. За чи бол өөрөө өөрийгөө аргалж чадахгүй. Тийм, тэрийг хүн өөртөөгөө ярилцах шаардлагагүй. Юу уул аваа гарах бушуухан хүн дээр чи балраад байна. Ухамсаргүйгээр шууд тийшээ явна. Тийм үйл явдал ч яваа. Тэгэхээр бидний дотор төрөл бүрийн функц байгаа байхгүй юу? Чи чадахгүй бусдаар туслуул гэвэл тийм зөн төрнө шүү дээ. За нэг хүнтэй л уулзъя. Асууя. За хүн дээр очиод яах юм бэ? Энэ уул аваа гараа сайхан болчихно. Гэт чинь тэр дотоод зөн тэр хүнийг удирдаж гин гэсэн утгыг хэлж байгаа. Зарим хүн тэгээд бөөгөр явахгүйгээр сайхан сайхан уул хадаар яваад нутаг руугаа яваад ус горхид ороод тэр хэтэл аав ээжийнхаа бурхныг гаргаж ирж мөргөөд үгүй янз янзаар сэтгэлээ л одоо яаж ариун цэвэр байлгах уу гэдгийг төрөл бүрийн аргаар энэ олон жилийн туршид шашин шүтлэг нийгмийн зан аж байдлаас үүсч гарч ирээд хүн амьдралдаа хэрэгжүүлж үзэх гэж оролдож байгаа байхгүй. Тэрний цаад утга нь юу вэ гэвэл сэтгэл дотор ямар нэгэн сэвтээ бодол янз бүрийн юм ороход тэр үйл хэрэг бүх юмыг удирдаж эхэлж гай болж байгаа юм. Гай болно гэдэг чинь одоо би нэг юмнаас юм муу юмнаас сэвтчихлээ гэж бодоод эхлэхэд чи маргааш нэг ажил хийсэн чинь нэг сэвтснээс нэг л болсонгүй. Нэг л биш байна. Тэгээд заавал нэг тэгэхээр хүний энэ дотоод сүнс гэдэг чинь энээс юу хэлэх чинь ерөөсөө байгаль гэдэг бол тэр чигтээ өөрөө том эмнэлэг юм байхгүй юу? Маш том эмнэлэг. Тэрний эмч нь бол бөө байсан юм байхгүй анх. Аа зөв. Хамгийн анх би ярьж байсан дээ бөө бол эмч нар байсан. Тэгээ байгаль гэдэг том эмнэлэг тэр ариун дагшин хүн очдоггүй тэр сайхан одоо тэр бузартаагүй газар хүн очиж би нэг ярьж илүү нэг бид нар бие биендээ хаяа хүрэхээр нэг тог цохигдоод идэв шүү дээ. Тийм ярьж байгаагүй. Тог ингээд үе ингээд бие биендээ тог цохино шүү дээ. Тийм цахилгаанч. Цахилгаанчдаг гэдэг. Тэр чинь нөгөө маш их энэ соронзон, долгион эднээс хүн хурааж шүү дээ. Тэгээ тэрийг газардуулах цорын ганц арга гэсэн чинь монголчууд тэрийг сайн хийж ирсэн. Миний хөл нүцгэн явах. Байшин дээр аянга буухад газардуулагч хийдэг үстэй. Тэгээд тэгэхээр юу хэлэх чинь гэвэл хүний энэ биед байгаа бүх гадна дотноос хураасан муу цэнэгийг хөл нүцгэн явах гэдэг. Тэр хүн байгальтай улаараа гიშгэ тэр хүний бүх цэнэг гарч идэг. Муу юм. Тэгээ дээр үе тийм сайн хөл нүцгэн яваа хоолой нь өвддөггүй. Тийм эрүүл чирэг байсан. Тэгэд энэ хүн байгальтай энэ улааран харьцаж явсан цагт есөн бусын өвчнөөс өвчлөх боломжийг маш багасгадаг гэнэ. Хар домын судар гэж байсан. Баруун аймгийн 19, зүүн аймгийн 13 судар. Тэгээ шатаагаад манж хувьсгалын үед үгүй болсон гэж ярьдаг. Монголчуудын өөрсдийн бөөгийн судар биш шүү. Хар домын одоо эмчилгээний. Тэрэн дотор ийм юм бичсэн байна гэнэ. 408 төрлийн өвчин байдаг гэнэ хүнд. За яг энэ. Бичсэн юмыг уншиж яаж өгөх гээд байна. 102-ын юу эдгээдэг гэсэн чинь 102 өвчнийг эмч эдгээдэг гэнэ. Эмч. За. Эм тан. 102-ын өв сургамал эдгээдэг гэнэ. Дараагийн 102-ыг. Тий. 102-ыг нь одоо юу гэдгийг эм одоо 102-ыг нь эм ургамал одоо эм эдгээдэг гэнэ. 102-ыг нь эмч одоо янз бүрийн эмчилгээ хийж эдгээ. 102-ыг нь өв сургамал эдгээдэг гэнэ. Үлдсэн 102 үлдэж байна даа. Энийг юу гэдгийсэн чинь лам бөө сүсэг бишрэл байгаль ээж эдгээдэг гэнэ. Тэгэхээр энэ дээр юу эмийн өвчин, домын өвчин гэж хоёр төрлийн өвчин байна. Аа за. Дээр үед ч байсан. Одоо нийтээр эмийн эм уух заалттай өвчин тусч байгаа боловч тэр дотор 11 нь эм уугаад эдгэдэггүй, эмнэлгээр яваа зүгээр болохгүй байгаад байна даа. Тэр бол домын өвчин туссан гэсэн үг. Домын өвчин гэдэг нь домоор эдгэх өвчин. Тэгэхээр бөө тэрийг эдгэх гэхэд тэр үед хүн ханиад төрчвөл та хоёр тэр эдгээж дийлэхгүй. Эмнэлэгт очино. Эмээ уугаад. Гэтэл ямар ч шалтгаангүй бие өвдөд халуураад эмнэлэгт очиод оншгүй зүв зүгээр байгаад идэх хүн тэр ямар нэгэн өвчин хий өвчин биш, хийний өвчин. Тэгэхээр энд ийм тэр судар тэр тийм учраас тэр үеийн тэр Монгол уламжлалт ухаан ингээд тусад нь ингэж бичиж гаргахдаа заавал сүсэг бишрлээр эдгэдэг өвчин байдаг гэж бичсэн байгаа байхгүй юу. Тэгээ сэжгээр өвдөж сүжгээр эдгэнэ гэж байгаа. Тэгэхээр болж игэл сэжиглээд өвдчих юм бол сүжиглж л эдгэнэ. Тэр шиг бидний нэг ёстой нэг аймаар том мартагдсан одоо би аймаар гэж үг буруу хэлчихлээ уучлаарай. Бидний нэг мундаг мартагдсан нэг юм байна. Хөл нүцгэн явах. Тэгтэл одоо сүүлийн үед ч юм уу Солонгос, Хятад, Япон ч юм уу уламжлалт харахад хүний уланд бүх цэг байна гэж шүү дээ. Тэгээ бид нар хөлөө бариулаад. Тэгэхээр юу хэлж ирсэн хүн ерөөсөө маш их юм хий оронд хий биедээ элдэв болсон юм хурааж идэг гэнэ. Одоо энергиэр яривал гай хүн юм муу юм. Тэгээ энийг ерөөсөө ганцхан газардуулж үгүй хийж исэн юм бол хөл нүцгэн явах. Тэгээ бөөгийн ёсонд нэг ийм зан үйл байдгийн. За энийг бол миний багш бол миний багшийн аав нь хийж исэн гэдгийн. Ийм төмөр таавчиг одоо төмрөөр хийсэн таавчиг. Хүн угалчин. Тэгээ доошоогоо ийм урт хутгатай. За. Тэгээд тэр хоёрыг углуулад хутгаар нь газар ингээ зоогоод зогсоочихно доо. Аа. Тэгээ бөөн бөөлдөг байсан гэж байгаа тэр үед. Оо за. Тэгээ тэр хүн ингээ зогсож байхад хутга нь нөгөө хоёр таавчгийн үзүүрээс хутга гараад ирсэн биш. Тэр нь ингээд газар руу ингээд жог баахан бага багаар орсоор байгаад тэгээ газар дээр ингээд улан та зоогдоод дуусч штэ. Тэгэхээр хүний гайг газардууллаа гэж ярьдаг байсан гэж байгаа. Аа за. Нэг ёсондоо хүний гайг энэ газрын гаваар хийж гин гэсэн. Тэр дом нь тийм. Тэрэн шиг хөл нүцгэн явна гэдэг бол янз бүрийн 10 өвчний ямар ч байсан 6 7 өвчнийг үгүй хийхэд одоо урьдчилан тусах байсан. Тэгэхээр одоо яв гэж байгаа юм биш шууд гар гэж. Дээр үед бол одоо тэгж их хөл нүцгэн яв. Тийм эрүүл саруул адаглаад хоолой нүвддэггүй. Шүүдэр унсан өглөө хөл нүцгэн гүйлгэдэг үсттэй хоолой. Тэгэхээр ерөөсөө байгаль ээж бол өөрөө тэр чигтээ маш том эмнэлэг юм аа. Хүн байгальтайгаа ойрхон байх хамгийн чухал. Очихороо тэгээ майхан бариад архи уугаад суухыг хэлж байгаа юм биш. Үр хүүхдээ зуны дэлгэр цагт маш сайн хээр гадаа явуул. Хөл нүцгэн гүйлэг, бороонд норго, уул хадаар гарга, зөв газраар оч. Тэр дотор чинь тэр бүх хүүхдэд өөрт хураасан тэр муу гай мэдээллийг тэг цацаж тараадаг. Хүүхэд гадаа гүйдэг үстэй. Тий. Тэгэхээр хөл нүцгэн гүйхэд бүх муу юм салж идэг гэж байгаа байхгүй. Тэгээд монголчууд тийм айхтар ухаантай байсан. Одоо бол ийм олон давхар зузаан гутал өмссөн хөл нь нэг юмн дээр гიშгэд өвдөж чинь тийм хүүхэд. Тий. Тэр үед одоо бид нар ч гэсэнтэй ингээл хөдөө очихоор хөл нүцгэн гүйгээл daarаад ирвэл үхрийн баасан дээр гიშгэж дулаацчаал тэгэл явдаг гэсэн шүү дээ. Одоо бол ер нь хөдөө гарсан ч хөл нүцгэн гიშгэхгүй. Тийм, тэгэхээр хүний тэр нэг газардуулдаг. Тэгэхээр. Хүн жилд нэг удаа нутагтаа очиод хөл нүцгэн яваад газар хэвтээд булгийн ус уугаад овоо ууланд гараад морь малтай юм үзээд унтаад сайхан алхаа гадаа нэг 100 бол одоо нар хур од үргэс үзэн. За энэ бол ёстой бүр маш том соёл. Угаасаа л одоо бидний хүн төрөлхтний тэгтэл одоо бид ийм том нутаг орон, ийм их онгон дагшин ариун байгаль байхад бид тэрэндээ зөв талаас нь хэрэглэж харах хэрэгтэй. Тэгэхэд суурин хөгжилтэй гадны том том улс орнууд манай нутагт ирээд үзэх юм байхгүй ч гэсэн тэр задгай тал, хээр тал, өндөр уулыг гарч үзээд биширч гайхаад байгаа чинь ерөөсөө л тэр агаар салхи, тэр эрүүл, тэр тэндээс маш их энерги авч ийн гэсэн үг. За зөв. За дараагийн асуултыг асууя. За энэ нөгөө хүн өөрөө өөртөө одоо ингээд за одоо өөрөө өөрийгөө эмчилнэ гэдэгтэй холбоотойгоор энэ бясалгалын талаар ярьж өгөөч. Энэ бясалгал гэж ер нь яг шашинтай холбоотой зүйл үү эсвэл зүгээр одоо бөө мөргөлд бас тийм байдаг юм уу? Би бол сонсож байгаагүй учраас. Яг тэр эхний асуултыг хариулж мэдэхгүй. Би бясалгал хийдэг болохоор. Аа. Зүгээр яг хүн чинь би оюун санааны амрах, төвлөрөх, сэтгэл зүйн байр байдлыг өөрчлөх гээд байна шүү дээ бясалгалаар. Бясалгал хийж байгаа хүн шалтгаантай байгаа шүү дээ. Ямар нэгэн. Гэхдээ одоо бясалгалыг зүгээр миний бас ингээд бодож үзснээр бас дээрэс нь хуур татаад бөөнөр ингээл бөө болох юм нь хуур татдаг да эхлээд. Тэр чинь нэг төрлийн бөө болоход биеэ бэлдэж байгаа бясалгал болж байна да. Хамгийн том бясалгал бол эргцүүлэн тунгаан бодох гэж бясалгал байдаг гэнэ. Аа за. Одоо бясалгал олон янз байх л да. Аа. Бид нар нэг юм төвлөрч байна, амьсгалаа зөв авч байна. Би энийг бол ярих гайгүй. Энэ мэддэг хүмүүс нь л яриг. Хүний хамгийн энгийн бясалгал буюу өдөр тутмынхаа амьдралыг яг орой орондоо ороод тунгаан бодох байдаг гэнэ. Тэр бол одоо хамгийн том бясалгал байдаг гэнэ. Орондоо ороод Одоо яг орондоо орно гэдэг нь хүн амарцан яг нэг хэвтээд унтахын нэг 4 5 минутын өмнө биш үү хүн бүх бие амрааж эхэлж шít булчингаа суллаад. Тий. Яг энэ үед хүн өглөөнөөс өдөр орой хүртэл би юу хийв, юу ярив, хэнтэй уулзав, болох болохгүй юм хэлчихв үү, хэнийг гомдоочихов уу, өнөөдөр буруу зарлага гаргачихав уу гэ бүх юмаа тунгаан бодох гэнэ. Тэгээд тунгаан бодоод яг тэр үед хүний нөгөө үйлдлийн алдаанууд засагдчихийдэг гэнэ. Аа за. Тэгээд хүн унтахад байгаа зү. Яг ингээд нойрсоод л унтаад эхэлнэ дээ. Тэгэхэд тэр илүү хийсэн хөдөлгөөн алдаанууд тархинаас арчигдаж идэг гэж байгаа байхгүй. Нэг ёсондоо амьдралынхаа хийсэн өдөр тутмынхаа үйл хэргийг орой болгон зүгээр эргцүүлэн тунгаан бодно гэдэг бол хамгийн одоо чухал бясалгал. Хүн болгон яг бясалгалыг суръя гэхэд одоо багштай болж л сурна шүү дээ. Би ч бясалгал суръя гэвэл нэг хүнээр заалгана. Мэдээж тэр бол болно. Тэрийг би өөрөө хийж үзээгүй болохоор мэдэхгүй байна. А миний ярьж байгаа бясалгал бол эргцүүлэн тунгаан бодох буюу тэрийг ямар үед хийдэг гэсэн орой хүн яг орон дотроо бодох ёстой гэдэг. Өдөр бодож чадахгүй. Нэг ёсондоо нэг өглөөний 8-аас оройн 11 цаг 12 цаг нэг өдөр дуусаад та амрах гэж байна да. Яг тэр агшинд хүн өдрийнхөө бүтэн өдрийнхөө юмыг эргцүүлж бодоод унтахад тэр одоо маш том бясалгал байдаг гэнэ. За нэг ийм эдгэсэн тохиолдол байна. А за. Би маш сонирхолтой. Бөө судлаач Бадарч гэж нэг хүн байсан. За. Одоо өнгөрцөн. Аа. Бид хоёр гэмгүй сайхан танил байсан. Ах дүү байсан. Их мундаг хүн. Тэр хүн одоо бас 10 хэдэн жилийн өмнө надад бас нэг юм ярьж байсан. Бүр 13 4 жилийн өмнө. Их өндөр боловсралтай хүн байсан. Тэгээд надад Ангараа хүн өөрийгөө эдгээдэг програм байдаг юм байна гэж. Аа за. Яаж ийсэн гэсэн чинь тэр хүн бөөр илүү юуны билээ өвчин тусаад хэвтэрт орсон байгаа. Аа. Тэгээд хэвтэрт ороод хоёр хүүтэй тэгээд надад ярьж ийсэн хэвтэрт ороод их удаан хэвтсэн юм хөдөлгөөнгүй болоод. Тэгээ нэг өдөр би бүр энийг бүр тод санадгийн. Тэрнээс яагаад гэвэл маш сайн юм сургамж авсан байхгүй юу. Тэгээд хэвтэрт ороод ингээ байж байхад нөгөөдөг чинь одоо өтгөн шингэнэ. Хүүхдүүд нь солиол байж байгаа шүү дээ. Тэгэхээр сүүлдээ нөгөө нэг өөрөө цэргийн хүн байсан учраас, хойно цэргийн сургууль төгссөн учраас бас их сэтгэлийн хаттай эр хүн байж. Тэгээ нөгөө сүүлдээ нөгөө хүүхдүүд нь ч юм маргасан юм уу яасан, одоо нэг удаан хэвтээл юм ийхэд хоорондоо тэр айлд ч бас нэг стресс гарч ирнэ шүү дээ. Тэгээд их сэтгэлээр унаад нэг аргыг бодож үзсэн байгаа. Тэр хүн тэнгэр шүтдэг, бөөр шүтлэгдэг хүн байсан. Тэгээ яг ингээд унтахынхаа өмнөхөн тэр бөөрөө ингээд илээд бөөрөө. Тэгээ одоо тэр хүний л ярьсан зүйлийг нэмж хасахгүй ярьж байгаа шүү. Бөөрөө илээд ингээд тэгээд дотроо ингээд нүдээ аньж байгаад бөөр идэгж гин, бөөр идэгж гин, бөөр идэгж гин, бөөр идэгж гин гэж боддог гэж байгаа. Тэгээд ингээд яг маань уншиж байгаа юм шиг бөөрөө илээл юм өвчтэй газар яг тэр өвчжсэн хэсгээ гар хүрж илээ. Тэгэл дотроо ингээд яг идэгж гин гээд. Тэгсээр хагаад нөх хүн чинь хэвтрийн хүн чинь унтчихна биз дээ. Тэгэхээр яг унтах хооронд тэр хүнд тийм одоо оюун санааных нь хүчээр гэх юм уу юу мэр юм тэр бөөрийг эдгээх тийм дархлаа үүсээд тэгээд эдгээд босч ирсэн тийм түүх байна. Тэгээд бөө судлаад бөөгийн талаар зөндөө нэвтрүүлэг эд нар хийсэн байдаг. Тэгээ өөрийнх нь тийм болсон үйл явдлыг надад ярьж ирсэн. Ийм байдаг. Тэгэхээр хүн өөрийгөө эдгээж засдаг тийм бэлэг авьяас байна. Ерөөсөө. Би бас яг энэтэй холбоотой нэг дээр үед ч яг одоо нэлээн хэдэн жилийн өмнө нэг үзэж байсан нэвтрүүлэг дээр гарч исэн. 50-аас илүү настай одоо 50 гарцсан хүн хөгшин хүн гэсэн үг шүү дээ. За хөгшин ч гэдэг юм одоо мэдэхгүй. 50 гарцсан хүн. Тэгээд 25 настай яг одоо 50-аас тал настай гэсэн үг шүү дээ. 25 настай хүн хоёрыг 25 настай залуу хүнийг болохоор ингээд биеийн физиологийн фитнес хийлгэж байгаа байхгүй. Аа нөгөө 50 настай хүнийг болохоор ингээд нэг дэлгэц харуулаад суулгаж байгаа. Голд нь нэг зураас дотор. Тэгээд тэр дэлгэцэн дээр гарч байгаа тэр зураасыг дээд талынх нь зураасанд хүртэл ингээд өргө гэж байгаа. Ингээд нүдээрээ хараад ингээд өргөж ийн гэж бод гэж байгаа. Тэгээд 30 хоногийн туршид 25 та хүнээр физиологийн одоо фитнес хийлгээд нөгөө хүнээр тэр 30 хоногийн туршид тэр 50 гарцсан хүнээр тэр зураасыг харуулж өргүүлсэн байна. Тэгээ 30 хоногийн дараа тэр одоо орчин үеийн шинжлэх ухааны тэр багажаар ингээд болчихсон шөрмөсийг нэг хэмжиж байгаа. Тэгэхэд яг ижил хөгжил явагдсан байна гэж. Сая таныг ярихлаар тэр санаанд орж ийн л да нэвтрүүл. Тэгэхээр шид ерөөсөө яг хүн эмнэлэг дамзгаар явалгүй яах вэ? Одоо тийм. Тэгэхдээ өвдөхөөсөө өмнө байгаль эмнэлэг гэж том юмар явж эрүүл саруул байх тэр үндсээ тавих хэрэгтэй. Сэтгэл маш их чухал. Би өвдөх болов, би өвдөх болов, би өвчин тусна даа гэдэг програм тархиа кодлвол яг л өвдөнө. Би өвдөхгүй. Би эрүүл. Тэр хүний сэтгэлийн хүч гэж тэр нэг гадны нэг юу гэдэг вэ? Хүүхдийнх нь гаранд юмд аваад тасраа хийсэн чинь миний гар ургачнаа аав нь нөгөө хүүгээ хараад жоохон хүүгээ хагалгаанд орж явахад нь чи миний гар ургачнаа аваа та санаа зоволтгүй гэж гар нь төлжиж исэн гээл нэг тийм яриа байдаг шүү дээ. Тэр одоо тэр ер нь тэрнтэй ижилхэн учиргүй ургах нь хаашаа. Хүний тэр сэтгэл оюун ухаан гэдэг чинь өөрийгөө хөгжүүлж чадвал тэр англи хэл сурах ч юм уу янз бүрийн мэдлэг боловсролын хөгжлийг яриагүй шүү. Бие махбодоо одоо дотоод бие махбод оюун санаан доторх өөрийнхөө хүч чадлыг олж нээж чадвал хүнд янз бүрийн авьяас бэлэг байна. Энийг монголчууд бэлэг оюун гэж тайлбарлаж ирсэн. Бэлэг оюун ухаан. За тухайн бэлэг оюун ухааныг яаж нээж ирсэн гэвэл тэнгэр шүтэх. Тэр бид нар ямар нэг юм тэнгэр лүү хараад тэнгэрээс гуйгаад байгаа юм биш. Тэнгэр дээр ямар нэг юм байгаа биш. Тэнгэрээс цаашаа гарвал огторгуй хурмаст байгаа шүү дээ. Огторгуй ертөнц. Гэтэл тэр дээд оргил цэгт хүн залбирна гэдэг чинь угтаан бол өөрийнхөө дотор байгаа ажиллагаагүй болж хаагдсан шинэ функцүүдийг нээж ийн гэсэн үг байхгүй юу? Тэгээд нээгээд ирэхэд хүн итгэл үнэмшил ямар нэгэн юм шүтсэний хариуд ямар нэг юм гуйгаад юм уу тэрнтэй харьцаад байгаа гэж ойлгож болохгүй. Өөрийнхөө бэлэг авьяасыг нээхээр нөгөө тэвчээр хатуужил гэд содоодоо удирдах сэтгэл зүрхээ чадвараа удирдах өвдөх гээд байгаагаа мэдэрдэг, мэддэг ийм болж байгаа. Энийг хүний хөгжил гэж байгаа юм. А гаднаас хүн юм сурах бол. Дараагийн асуудал. Тэгэхээр сэтгэл зүрх хөгжөөгүй цагт хичнээн оюун ухаан хөгжүүлээд нэг талаасаа бас л хазгай л байна. Тэгэхээр ямар ч хүнийг суур хүмүүжил гэж ярьж байна даа. Суур хүмүүжил. Тэр суур хүмүүжил гэдэг үг чинь сэтгэл хөгжихийг л яриад байгаа. Тэгэхээр тэр хүүхдийг суур хүмүүжүүлж ирсэн гэж яаж хүмүүжүүлж ирсэн бол таарах монголчууд. Тэр өвөө эмээ дээр аваачаад хаячихсан байна шүү дээ. Жишээ нь. Тэрийг малж болохгүй. Миний хүү энэ лус. Миний хүү ингэдгийн. Хүн харахад нэг сургаал хэлээд байгаа ч юм уу, айлгаад байгаа. Гэтэл тийм сэтгэлийн мундаг нинжин зөөлөн юм болгоныг үнэ цэнтэйгээр хүмүүжүүлсэн буюу тэр сүнслэг хөгжүүлсэн байна. Одоо тэгээд эмээ өвөө дээрээ өссөн мундаг мундаг одоо нэг их тийм боловсралтай биш ч гэсэн маш мундаг амьдарч байгаа залуучууд ах эгч нар зөндөө. Тэр юу хүмүүс? Тэгээ бид нар одоо тэгдэг шүү дээ. Одооны хүүхдүүд их балай болжээ. Бид нар суур хүмүүжил сайтай л даа гэл. Тэр чинь утга нь тэгвэл тэр хүн байх ёсыг суулгаад өгч шүү дээ. Хамгийн эхлээд чи гол руу шийдэггүй маа лусын хоролд ордгийг. Би лус гэж юм мэдэхгүй шүү дээ бид. Тэгэхээр энэ монголчуудын энэ том өв соёл буюу бидний авч хэлэлцдэггүй нөгөө нэг өдөр тутамд нэг ийм ядаргаатай ч юм уу залхмаар дээр үед одоо хүүхэд байхад хүн настай хүний урдуур битгий гүйгээд байчээ гэл. Хөөе тэр далыг шүдээрээ мэрдэггүй юм гэл. Хүүхэд дал барьдаггүй юм гэл. Хоосордог юм гэл. Яах ч вэ л зүгээр ёс суртахуун буюу тэр үйл сэтгэлийн хүмүүжлийг тэгж одоо нүүдэлчид үлгэрлэж хүмүүжүүлсэн энэний буянаар хүний дотор адгуусан чанар арилж байгаа юм байхгүй юу. Тэгэхгүй бол хүн сэтгэлгээ догшин араатанлаг сэтгэлгээ хүнд байдаг. Ямар ч хүнд. Ямар ч хүнд зөөлөн хэмжин сэтгэл байгаа. Хүүхэд төрөхөд тэр дотор нь бүх процессууд байгаа. Тэр чинь удамшиж ген одоо генетикийн арга, гений аргаар авч байгаа шүү дээ. Тэгтэл тэр араатан сэтгэлгээг нь унтуулж тэр их одоо гэгээлэг сэтгэлгээг нь сэргээхийн тулд муу юм үзүүлэхгүй. Миний хүү сайн, миний хүү ингэдэггүй нь орчлон хорвоо ийм байдаг, мод зүлэг битгий тас. За тэр хүүхдийн сэтгэлгээ нинжин болж байна. Гэтэл тэр Иран, Афганистан дайн болж байгаа улсад 7 8 настай хүүхдүүд буу бариулаад буудуулаа явж байгаа юм. Бид нар үзэж байгаа юм. Тэр хүүхдэд хүртэл бурханлаг нинжин цагаан сэтгэл байгаа. Гэхдээ тэрний тэр араатан сэтгэлгээг л төрүүлсэн байна шүү дээ. Тэгэхээр яг хүн ёсны амьдралаар амьдарч хүн байх зөв арга уламжлалыг монголчууд нүүдлийн соёлдоо яаж авч явсан гэвэл бидний өнөөдөр тоодоггүй нөгөө ахуйн соёлд үлдсэн сургаал. Хаалга алддаггүй. Гар зарна. Босгон дээр гიშгэдэггүй. Тэр чинь яах ч вэ шүү дээ. Ганцхан юу хэлж байна? Тэр хүний хүмүүжүүлж байна. Тийм өндөр ёс соёлтой хүмүүжүүлж байна. Тэгэхээр энэ хүмүүжлийн соёл маань өөрсдөө бидэнд нүүдлийн соёлоос өвлөгдөд ирсэн байна. Тэнгэр шүтлэгтэй монголчуудын. Ийм учиртай. Тэгэхээр хүний энэ дотоод сэтгэлийн за энээс үүдээд монголчуудын соёлыг судлаад ингээд харвал монголчууд ид шин хазгай буруу биш гэнэ. Юу гэвэл зөв юм иддэг ард түмэн гэнэ. Аа за. Малын мах идэж шít. Манайхан учиргүй хорхой шавж элдэв бус юм алж идэхгүй байгаа биз. Тэр бүгд оршин байх үндэс суурьтай, сүнслэг чанартай. Эргээд өөрт маш том гай ирдэг гэдгийг тэр оюун санаа мэдэж штэ. Тэгэхээр бид нар үр хүүхдээ суурь хүмүүжлийн сайн тавья гэж байгаа бол номхон суулгаад юм заагаад ах нь нэг талын хэрэг боловч нөгөө талаас хүн байх хүний ёс суртахуун хүнлэг мөн чанарыг заах хэрэгтэй. Тэгээд ингээд суулгаад за чи хүн болно шүү. За энэ хүнтэй чи зөв харьцана шүү гэдэг утгаар нь зааж болохгүй нь ш. Нөгөө л хөөе шөнө болж ийн уйлахаар ээж нь ирээд юм аваа явчихдаг. Орондоо дуулдаггүй хоосордгийг. Хаалган дээр зогсдоггүй юм гэдгээл үргэлжлүүлээл яриад тэр чинь зовлон биш шүү дээ. Өө тэр хүүхдэд ядаргаатай ч гэсэн суучихсан байдаг. Том болохоор. Тий. Тэгтэл нөгөө тэр зааж ирсэн тэр нэг нүүдлийн амьдралын гэрээр үйлчилж ирсэн сургаал нь өнөөгийн бидэнд. Нөгөө илд бусын гаж буруу юм хийхийг сэргийлүүлж байдаг. Тэгтэл тийм одоо сэтгэлийг зөв хөгжүүлж өгөөд орхисон биш шүү дээ. За тэр цаашаа хүн мэдлэг оюун олоход бол ямар хамаа вэ? Тэр өөрөө сураад олчих шүү дээ. Сонгосон юмаа сураад. Тий. За, тэгвэл хүмүүжил ийм учиртай байж. Дараагийн асуулт одоо сая л яриад дуусчих шиг бол хүн яавал сайхан амьдрах уу гэж би асуух гэж байсан. Эрдэм ном сайн сурах хэрэгтэй. Аа. Ерөөсөө үе үеийн том худагт хувилгаад эрдэмтэн, мэргэд тэр бүх хүмүүсийн ганц монгол ч гэлтгүй ер нь орчлон хорвоон дандаа одоо гэгээрсэн мундаг эрдэмтэн профессор энэ хүмүүсийн нэг юм хэлсэн үгнүүдийн дунджийг аваад үзвэл бүгдөөрөө эрдэм л сур гэдэг юм байна. Ном эрдэм. Тэр нь одоо ямар ном гэдгийг мэдэхгүй ч гэсэн ер нь энэ оюун ухаан, зүрх сэтгэлээ маш сайн эрдэм номтой болгохын цагт энэ амьдралыг ерөөсөө маш сайн туулах чадвар тэр дотор л байна. Тэгээ хүн бол хоёр хөлөөрөө бол хорвоог туулна, оюун санаагаар бол огторгуй хурмстыг хүртэл туулна. Очиж үзээгүй газараа хүртэл үзсэн юм шиг бид нарт бичиж үлдээж томьёолсон мундаг мундаг эрдэмтэн физикч нар байна шүү дээ. Тэгэхээр хүн энэ амьдралыг эрдэм ном сурч янз юу ч сурч болно. Тэрийг эрдэм болгох хэрэгтэй гэнэ. Тэг модоор юм хийгээд сурчихсан хүн тэрийг эрдэм болгоод 9 бусын юм хийгээ бурхан хүртэл хийгээ тавьчихсан байж болно. Тэгэхээр сурсан номоо эрдэм болго гэдэг үгийг эрдэм ном гэж ярьдаг юм байна л даа. Ном эрдэм. Тэгэхээр эрдэм болгож чадаагүй хүн бол ямар ч ном сураад нэмэргүй. Тэгэхээр тэр эрдэм гэдэг чинь сайхан хоол хийгээ сураад тэрийг олон хүнд хооллоод явж байгаа чинь нэг төрлийн эрдэм. Тэгэхээр иймэрхүү амьдралыг ном эрдэм сурсан хүн тэгээ дагаад нэг эрдэм номыг дагаад нэг юм одоо ирнэ шагнал. Тэр бол номхон дөлгөөн зан чанар. Эрдэмтэн хүн дөлгөөн. Өө яг. Тэгэхээр тэр эрдэм номны чинь цаана дөлгөөн даруй зүйл дагаж байдаг учраас хүн ер нь ном эрдмийг заавал одоо боловсрол дээд сургууль сурах ёстой байх л даа. Гэхдээ урьдаж одоо тэр хүн ёсны ном эрдэм хайрлах энэрэх яаж амьдрах вэ? Хүний амьдрал тэгээд сонин юм билээ. Тугал хариулаад явж байсан хүн маргааш бидний ерөнхийлөгч болж магадгүй. Бидний ерөнхийлөгч байсан хүн маргааш тугал хариулж тугал хариулах байтугай одоо төмөр торны цаана тогооч хийгээд сууж магадгүй. Тэгэхээр юу эс яаж өөрчлөгдөхийг тааж тааваршгүй учраас амьдрал гэдэг чинь яг ийм ертөнцийн хууль чинь өгөх авахын жамтай, эргэх бас буцахын жамтай. Ийм учраас өнөөдөр та хүнээс аваад байвал маргааш төлөх өдөр ирнэ. Өнөөдөр та хүнд төлөөд өгөөл явдаг бол маргааш авах өдөр ирдэг. Хэн нэгнийг сайхан хайрласнаараа үр хүүхдийг чинь зөрүүлээд хайрладаг хүн ирнэ. Насан туршдаа одоо хүн хайрлаж, ах дүүгээ хайрлаж, өөрийг хүн хайрлахгүй байна гэж сэтгэлээр унаж байсан тийм хүмүүст үр хүүхдийг хайрлах тийм хайр ирдэг, сайн хүн ирдэг гэнэ. Би одоо ямар үйлийн үлтээгээрээ энэ харамыг хайрлаж, энэ ах дүү нар намайг хэн ч хайрлахгүй байна гээл үгэлж байсан хүний хүүхдийг өөрөөс нь гарсан хүүхдийг хайрлах тийм сайн хүн ирсэн гэж байгаа байхгүй. Тэр жишээ нь хайр энэрэлт хүртэл тийм өндөр өгөөч сайн зүйл байна. Энэ бол хорвоо ертөнцийн хүний амьдралын хууль. Бид энийг ямар нэгэн байдлаар техник, технологи, нийгмийн одоо хууль үзэл санаагаар нэг л хэсгийг давж байгаа юм. Тухайн үед. Гэтэл бодит амьдралын мөн чанар бидний урд ирэхэд бид нар тэрийг тэр их эд баялаг эрдэм үгүй одоо дээд хэл усаар давахгүй нөгөө шүтлэг хүнлэг нөгөө одоо сэтгэлийн эрдмийнхаа чанараар давах нь биш дээ. За. Нэг ийм асуулт асууя. Тэр юу гэхлээр хүний амьдрал ер нь одоо юу гэдэг юм бэ? Амьд явахын зорилго гэж байна. Ямар утгаар? Үгүй одоо яа. Хүний амьдралын зорилго гэж юу юм? Амьд явахын утга учир нь юу юм? Тэр чинь олон хариулттай. Янз янз хүн өөрийнхөө амьдралыг яаж олж харж дүгнснээрээ тэр зорилгоо тодорхойлно л доо. Яг гоо би энийг яагаад асууж байгаа гэхээр хүн болгон өөрийн амьдралын зорилготой гэж ярьдаг. Амьдралын зам мөртэй гэж ярьдаг. Гэсэн хэдий ч гэсэндээ за нэг албан газарт ажиллаад ч юм уу, эсвэл нэг бизнес хийгээд ч юм уу, эсвэл нэг одоо юу гэдэг нэг юм хийгээл ингээл амьдрал яваал байдаг. Яг үнэндээ би нэг юм бодож үзчихсэн л да. Саяхныг хүртэл. Одоо жишээ нь та маш том зорилготой одоо 16 7 давхар барилга бариад хөдөлмөрийн гавьяаны улаан тугийн одон аваад, тийм ээ? Асар их алдар нэр гайхамшигтай юм бүтээсэн байж болно. Та байхгүй бол таны араас таны одон медаль ч юм уу, алдар нэр ч юм уу, тэр барилга байшин хэзээ ч гунтахгүй. Тэр нь дараагийн эзэн нь гарч ирнэ. Дараагийн эзэн нь гарч ирнэ. Тэрэнд эзэн болоод явна. А гэтэл хэн тэрний таны ард яг ямар хүн таныг байхгүй бол насан турш чинь санаж санагалцаж шаналах бай. Тэр бол бидний үр хүүхэд байхгүй. Тэгэхээр хамгийн том зүйл бол бидний үр хүүхэд, одоо үр хүүхэд л юм. Би тэрнээс өөр юм бол мэдэхгүй байна. Тэгэхээр үр хүүхдээ зөв өсгөж одоо тэр нас биеийн түрээ зүрх сэтгэлдээ ингээд эцэг эх гэдэг тэр туйлыг орхих цаг болтол нь л одоо хайрлж өсгөх л чухал байх л гэж би бодож байна. Тэр л ер нь амьдралын зорилго байх гэж байна. Одоо тэр чинь зорилго болж хувирж байгаа юм. Хүүхэдтэй байж л зорилготой байгаа шин. Хүүхэд хүүхэн бол зорилго байсан ч үхэхэд харамсахгүй. Ямар ч зорилгогүй нэг хүүхэд зорилго болгож. Эцэм биш. Тэгэхээр энэ та бидний бүтээсэн энэ том их бүтээл, энэ их олж явсан зүйл биднийг байхгүй хэзээ ч бидний араас шаналлахгүй. Тэгээ би нэг ийм боддог шүү дээ. Хэрвээ чи олон нойтон хүүхэдтэй аав ээжтэй бол болж өгвөл үхэх гэж битгий яараарай. Чиний ард маш их хүмүүс хамт үхдэг байхгүй сэтгэл нь. Сая ингээл яг хуу би ч бас бөө хүн болохоор их сонин сэтгэхүй үзэл санаатай. Сая ингээл манай хоёр уулчин маань одоо тэр өндөр уулын харайд гараад амжилт үзүүлсэн ч гэсэн одоо осолдоод өнгөрчлөө шүү дээ. Тий, бууж ирж чадаагүй. Тийм хүмүүс яг хуу ингээл энэ бол алдар нэр мэдээж мундаг мундаг тэр харамсмаар шүү дээ. Тэгээ би тэр хоёр хүнд ерөөсөө анхаарал хандаагүй. Насан туршдаа тэрийг хүлээж исэн хүүхэд насан туршдаа тэр эцгийгээ хүлээнэ. Аймар уу? Аймшигт. 60 жил, 70 жил хүүхдийнхаа сэтгэлд харамсал төрүүлж өөхөх аймар тийм ээ. Аймшигт. Тий. Тэр хүн бол яг ингээ өнгөрчиж болно шүү дээ. За мэдэхгүй хүн бол хараад өө ёстой алдар нэр хүч чадал хэн ч ингэж өөхөхгүй ч юм уу тиймээр. Яг байдаг. Гэтэл тэр хаалганы цаана тэрийг хүлээж байгаа 5 настай хүүхэд эцгийгээ 60 жил хүлээнэ гэж бод доо. Насан туршдаа ийшээ яваад миний аав ирсэнгүй. Амьд байгаа болов уу ч юм уу. Байгаа сайж. Тий. Тэгэхээр чинь хэн нэгний чамайг хэн нэгэн хайрлаж байгаа. Тэр хүн насан туршдаа сэтгэлийн шаналл болохгүй тулд жамаараа л үхэхийг хичээх хэрэгтэй. Яг хорвоогийн жамаар. Тэгвэл хүлээн зөвшөөрнө шүү дээ. Өвчин тусаад өнгөрчвөл яалтай билээ гэв. Өтлүүл одоо хүүхэд нь уйлсан ч гэсэн хүлээн зөвшөөрнө. Тэгэд хүлээн зөвшөөрч чадахгүй байдлаар алдчихвал манай бэрийн нэг хамаатны эгч байдгийн гэрээсээ гараад алга болсон. Одоо 20 жил болж байгаа. Одоо хүртэл манай бэр асуудаг надаас үзүүлж. Байгаа болов уу амьд болов уу гэж. Хүний сэтгэл гэдэг чинь тэр нэг л хайрлаад юм уу нэг л хүлээвэл дуусдаггүй юм байхгүй юу. Тэгэхээр үнэнтэй эвлэрч чадахгүй шүү дээ. Тэгэхээр үр хүүхэдтэй хүн бол бие сайн элдэв бусын юмд үхэхгүй хүн шиг амьдрах хэрэгтэй. Яагаад гэвэл тэр хүүхдийн, тэр ээжийн, тэр ард үлдэж байгаа улсуудад юу үлдээж байгаа? Харамсал. Харамсал, харуусал үлдээж шүү дээ. Тэр хүмүүс тэр хүний алдар нэр одон медалийг хэзээ ч идэхгүй. Тэрхүү бас тэр хүний нэр хүндээр хэзээ ч жаргахгүй. Хажууд байгаагаар нь сольж чадахгүй шүү. Үгүй тийм, тэгээд яах юм? За тэр үхэн нь яах вэ? Энэ медаль нь байна. Монгол улсын гавьяат тамирчин. Энэ нэг чухал байсан юм аа. Одоо энийг нь л бидний сэтгэлийг тэр ямар чухал юм? Тэр чинь хоосон чанарын ухаанаар байхгүй зүйл шүү дээ. Насан туршдаа тэр хүүхдээ үгүйлж ээж нь, хүү нь, эхнэр нь тэр эцэг эх ямар их том амьдын тамд унж байгаа вэ? Тэгэхээр үр хүүхэдтэй, аав ээжтэй тэд нартайгаа элэг бүтэн сайхан өссөн бол хүн зөв явхаас өөр аргагүй байхгүй юу? Үхсэн ч яадаг юм гээл. Залуучууд одоо хараад тах тийм биш. Үхмээр байна ч их шиг. Ганц би бол болно. Харамсах зүйл. Одоо аав ээжгүй харамсаж халаглах үр хүүхэдгүй бол болно шүү дээ. Тэр сонголт шүү дээ. Тэгэхээр чинь хүн тэр хүний нутагт нас барцсан биш баригдаад хоригдсон байхад манайд аав ээж хоёр нь ирэхэд ёстой элэг эмтэрмээр байхгүй. Ямар үйлээрээ бид хоёрын хүүхэд тэр аймаар тэр хүүхдээс мянга дахин илүү хасалж байгаа байхгүй. Хүн тэгээд ер нь <coughs> ямар үеийн хамгийн зовлон ямар үед хамгийн хэцүү вэ? Өтөл насны зовлон аягүй хүнд байдаг. Бага насны зовлон чинь тэгээд мартагдаад алга болно. Залуу насны зовлон чинь даваад гарна. Өтөл насны зовлон үхтэл хамт байдаг. Тэгээд хүүхдээ хүний нутагт хоригдчихэд манайд 60 гарсан хоёр хөгшин надаар ирж үзүүлэхэд тэр элэг эмтэрмээр. Тэнд бол хүүхэд өөр юм яриад байж байгаа шүү дээ. Тэгээ би л зовж ийн гээл. Гэтэл энд тэр хоёр хүн бас адилхан шоронд орж байгаа сэтгэлдээ. Шорон битгий л орж байгаа. Тийм, тэгэхээр энэ амьдралын утга учир бол чамайг хэн нэгэн хайрлж хүрээлдэг хүмүүс байгаа л бол чамд хариуцлагатай амьдрахаас өөр ямар ч арга байхгүй гэдгийг л утга учир болгон ойлгох хэрэгтэй. Утга учир нь хажууд нь биш шүү дээ. Тэгээд ингээд үр хүүхэд хань ижил сайхан аав ээж байхад ямар утга учир хайх гээд байгаа. Юунаас хайх гээд байгаа. Би тэрийг жоохон гайхдаг юм. Нэг их гүн ухаантан болж орчлон аварна гэж яваад яах. Гэхдээ тэр нийгэм цаг үе шилжин хөдөлгөөнөөр энэ амьдралын хууль, ертөнцийн хууль хоёр тэр чигтээ бага багаар амьдрал өөрчлөгдөөд бүх юм хувьсна. Өнөөдөр нэг юмыг хувьсна гэж боломжгүй шүү дээ. Тэгэхээр тэр амьдралын утга учирыг хайгаад гайхаад байгаа улсуудын хамгийн том утга учир бидний гэсэн зүрх сэтгэлтэй хүмүүс л бидний дунд байна. Намайг нэг хүн бас дахиад үхлийн дараах амьдралыг чи яаж мэдээд байгаа юм гэж яах вэ? Байн бай. Үгүй ер нь бол шууд хэлэхэд би мэдэхгүй. Үхсэний дараа тэр үр хүүхэд уйлж унжиж насан туршдаа халаглаж харамсахыг л сайн мэдэж байна. Тэр л ер нь үхсэний дараах амьдрал юм шиг. Үхсэний дараах амьдрал чинь тэр юм байхгүй юу? Тэгэхээр амьдралын жинхэнэ утга учир бол бидний дунд бидэнтэй хамт байна. Нутаг ус. Энэ юмдээ эдэлж хайрлаж үнэ цэнтэй хүнлэг орон мөч бүхнийг үнэ цэнтэй өнгөрөхгүй бол хүн одоо энэ амьсгалаа бас их гарздаж болохгүй. Дэмий амьсгал гэж. Энэ чинь тоотой шүү дээ хүний амьсгал, хоногийн тоо. Тэр энэ өнөөдөр сонсоход урт боловч маш богинохон цаг хугацаа. Бидний энэ амьдралын гэрэл гэгээ сэтгэл зүрхний үргэлжлэл бидний үр хүүхэд. Тэгэхээр энэ бүх юмдаа л одоо зүрх сэтгэлээ зориулах хамгийн дээд үнэ цэн энэ л байх гэж би одоо миний л бодол энэ. Бусад ч ингэж бодох байх. Энийг л утга учирыг энэ л гэж бодож байгаа. А тэгээд утга учиртай болгож байгаа юм энэ юм бас. Гэр бүл, үр хүүхэд, аав ээж чинь утга учиртай болгож штэ. Ганц хүнд ямар утга учир вэ? Залуу хүн бол яг 40 гараад ирэхээр утга учиргүй болно шүү дээ. Тэгэхээр өөр амьдралын утга учирыг хайж гэгээрэх гэж, цайрах гэж элдэв бусын юм цагаа үрэхийн оронд хамгийн үнэ цэнтэй утга учираа хаяа явчихсан байдаг. Тэр бол гэр бүл. Бээлийн чиний хүүхэд гэр бүл эцэг эхээ. Тэгээ гадаадаар явбал амьдралын утгыг олох гэж байна гээл. Тийм хүнтэй таарж л байлаа. Бурхны шашин надад яриад. Тэр мө эцэг эх хоёр хаячихсан. Утсаар ч ярьдаггүй. Би тэгээ өрөвдөж ирсэн тэр хүнийг. Тэгэхээр амьдралын дараагийн утга учир нь хамт байх байхгүй юу? Тэд нартай. Тийм шүү дээ. Хамт байхын төлөө л. Хүн амьтан. Хүн амьтан ялгаагүй хамт байдаг үстэй сүрэг. Тэгэхээр хүн хамт л байх хэрэгтэй. Сайн муу байсан ч гэсэн. Хожмын өдөр харамсахгүй. Хүмүүс нэг цэг дээр ирнэ. Энэ амьдрал бүх юм урт хугацааны явц. 50 жилийн дараа, магадгүй 100 жилийн дараа бидний тэмцэл, хүсэл, бодол, төр засгийн гишүүн, өнөөгийн төрийн бодлого, бидэнд амин тулж байгаа утаа, зам энэ бүгд мартагдана. Цоо шинэ эрин үе амьдрал эхэлнэ. Тэгэхээр бид нар байгаа цаг хугацаанд нэр төртэй үр хүүхэд гэр бүлийнхаа хайр энэрэл дунд тэдэндээ л баатар болж амьдрах хэрэгтэй. Тэгээ ер нь би бол шууд хэлэхэд үр хүүхэд гэр бүлээ хайрлаж дээдэлсэн л хүнийг л ер нь их үнэ цэнтэй хүн гэж бодож байгаа. Тэгэхээр энэ бол амьдралын утга учир энд л байна. Тэндээс л утга авч байна. Тэндээс л амьдралыг харж байна. Миний л харж байгаа юм. Тэрнээс уулын хорионоос ч юм уу, тэнгэрээс ч юм уу, төвдийн бурхны орноос ч юм олохгүй шүү дээ та. Хоёр хүүхдээ санаж явах чинь. Ерөөсөө л маш энгийн зүйлсийг яагаад ийм холоос хайж, яагаад ийм их хэцүү тооны бодлого болгож байгаа юм бэ? Сайн хүн байна гэдэг чинь гэгээрэх албагүй шүү дээ. Хэнд ч дараа болохгүй бидний аав ээж биш сайхан. Насаараа худлаа яриагүй. Тэрэн шиг сайн хүн хаана вэ? Гэм хоргүй. Тэр жинхэнэ амьдрал гэж юу вэ? Баян тансаг мэдлэг боловсролд биш. Хүүхдээ өстө хүний дайтай сайхан өсгөөд хичнээн мэдлэггүй уудаг муу аав байсан ч гэсэн охиныгоо зүтгэсээр байгаад дээд сургуульд оруулаад өгчихсөн хүн байна шүү дээ. Тэгээ энэ чинь ерөөсөө ямар энгийн бидний гар дор хамт байсан тэр аз жаргал, амьдралын утга, гэгээрэх боломж бидэнтэй цаг мөч бүхэнд хамт байдгийг бид нар хаяж холоос хайдаг. Энэ бол асар буруу. Миний бодол бол энэ. За. Өнөөдөр их л одоо энэний дараас юу ярих вэ? Айгүй хэцүү юм байна. Тэгээд одоо подкаст маань ингээд 9 дугаар явлаа. За, төлөвлөсний дагуу 9 дугаарын дараа ингээд подкаст өндөрлж байгаа. Яг одоо ингэж хоёулаа өөдөөсөө харж суугаад бас подкаст дахиж хийхгүй байх. Тэгээ ямар ч одоо энэ төслийн маань одоо мөн чанар нь юу байсан бэ гэхлээр Монгол бөө мөргөл гэж юу юм те? Монгол бөө мөргөлийг яг зөв талаас нь нийгэмд ойлгуулах ийм л зорилготой байсан. Тэгээд тэрэндээ ч хүрсэн болов уу гэж бодож байна. Тэгээд гэхдээ одоо үзэгчид маань бас их хүлээх байх. Тийм учраас одоо дараагийн төсөл байгаа. Дараагийн хоёр ч төсөл байгаа. Тэгэхээр одоо бол хэсэг хугацаанд завсарлаад тэгээд дараагийн одоо ийм видео төсөл эхэлнэ. Тэгээд тэрийг бол тухайн үедээ одоо ийм төсөл юм а гэж зарлая. Одоо хэлээд явах уу. Тэгээ ямар ч хэлсэн өнөөдрөөр ингээд манай подкастын 9 дугаар ингээд яваад дуусч байгаа. Өнөөдрөөр танд маш их баярлалаа. Маш их цагийг гаргаж маш их одоо үнэтэй мэдлэгээс хуваалцсанд маш их баярлалаа. Тэгээ одоо би бас энэ олон хүмүүс зөв сайн талаас нь хүрээсэй гэж бодож байгаа. Ингээд бөө мөргөл тэнгэр шүтлэг гэдэг бол энэ хуйг хувцсны цаана энэ онгодын ертөнцид зорчин очиж оюун санаагаар тэр онгодтой нөхцөж юу сурав? Юуг ойлгохыг хичээв гэж бодтол хүн зөв амьдрах ёстой. Хүн яг байгалийн жамаар амьдрах хэрэгтэй. Хүний ёс жамаар. Тэр амьдрал чинь маш энгийн, маш тэгтээ жирийн. А тийм амьдрал маш их аз жаргалыг өгч байна. Тэгэхээр бид нар амьдралын итгэл үнэмшил, амьдралын утгыг ойлгох тэр зүйлээ алдаад бага багаар алдаж байгаа. Даяаршиж нийгэм хөгжихийн хэрээр бидний зүрх сэтгэлийн үнэ цэн, эрхэм үнэлэмж, чин хайр, чин нөхөрлөл, чин гэдэг тэр нутаг Монгол хүн гэдэг мөн чанар, жинхэнэ шүтлэг, жинхэнэ бөө бүх юм биднээс алсдаж байгаа. Тэгэхээр хамгийн зөв юм бол бөө шүтэх албагүй. Шашинд явах юм албагүй. Эндээс нэг юмыг ойлгох гээд байгаа нь хүний ёс жамаар зөв л амьдар. Энгийн. Тэрний цаана чинь л тэр их аз жаргал, баян, сайхан гэрэлгээгээ. Юугаар баян болох вэ? Эд мөнгөний баялаг бол түр зуурынх шүү дээ. Хэсэгхэн зуур. Тэр нас хүйс, үр хүүхэд олуулаа болох. Энэ бүгдийг бүтээхийн тулд ямар ч танаас үнэ цэн мөнгө шаардахгүй амьдрал чинь энэ амьдрал. Та зүрх сэтгэлээ л зориул сайн хүмүүст. Буцаад тэрний хариу ирнэ. Тэгэхээр ийм одоо хөгжил дэвшилтэй гайхалтай цаг үед зүрх сэтгэл гэдэг юм гээгдэж байгаа учраас өнөөдөр хүмүүс энийг олохын тулд янз янзын юм үзэж байна. Тэгэхээр миний санаа бол ерөөсөө л энэ амьдралыг энгийн болго. Жирийн. Маш энгийн. Хэхэм хүсэх тусмаа л та зовно. Та чадах юмаа л хүс. Ер нь бол тэгээд ингээд амьдралын мөн чанарыг хүн зөв ойлгоод утгыг нь таниад ирэх юм бол тэр амар тайван байдал үүсэх юм бол тэрний шиг баян амьдрал гэж байхгүй. За. Сүүлийн нэг асуулт асууя. Бөөгийн музей энэ жилдээ яахаар хэзээ нээгдэхээр ямар төлөвлөгөө байна? Юу төлөвлөж байна? Түр нэг үзэсгэлэн гаргая гэж бодож байна. Энэ чинь олон юм байгаа болохоор бас энийг бас нэг аятайхан янзалж байгаад гаргана. Цаг жоохон хугацаа хэрэгтэй байна. Наадмын дараа л гэж бодож байна даа. Ямар ч баяр бол нэг түр байдлаар музейг бол нээх юм байна. Тий. Үзэсгэлэн маягаар гэсэн. Үзэсгэлэн маягаар нээн тэрүүгээрээ юу үзүүлэх гэвэл өв соёл, тэрний цаана байгаа үзэл санаа. За ингээд подкаст өндөрлөе. За. Ямар ч тач маш их баярлалаа. Манай үзэгчид ч гэсэндээ маш их баярлж байгаа. Тэгээд дараагийн төслөөр эргээд уулзъя. Та бид хоёр дараагийн төсөл дээр дахиад оролцоно. За баярлалаа бүгдэнд нь. За ингээд төгсөе доо. За. Баярлалаа..